Тэ Энве радио Найямарний уралгоон дээр сугатар болон сонсож бэ эрхэм таны өнөөдрийн хамрамглаан дахин альтгий 7-р бүрийн даваагаас баасан гаргийн яг энэ цаг мөчөд радиогийн 3-р студиэс өрчидлэ мишэй экс өрөөтөөр үдэ ачир нэвтрүүлэг маань эрхэм сонсогч танд хүргэж төрлөг яг одоолаа мадратот 11 цаг 12 минут болсон өнөөдөр 2024 оны 5-р сарын 27-ны даваа гаргийн үдэ ачир нэвтрүүлэг эхэлж байна Студийн хөтлөгч Мөгий гэрлээ зөв найруулгач ангар нар альж байгаа за өглөөний мэдээгээс хамаарсан мөгий өглөөний мэдээ хамаарсан За, нэвтрүүлгийн хамтрагчаар үрийн чанараас ургацтай чанар премиra agro заа мөн чанартын хамтран мортин эрдэдэд хамтран ажиллаж байгаа баярла. За ингээд даваа лав баасан гаргауудад сонсогчдоос ирдэг хөвгөлтөө түүхүүдийг бид хоёр уншиж өргөдөг. Та манахахраа хөвгөлтөө төхө уншуулъя гэж боджоо л үдээчэр гэдэг бүрф пост болгож илгээж олно. За эсвэл манай радиогийн пэйж байгаа. За дэлхийн монголчууд радио 88.3 гэсэн пэйж рүү та чатаар нь мессежэр бүгэ илгээж олно. За чинь хараг хэлж өгөө. А за. Б очко гэдэг зал уу. Сайн байцгаана уу? 53 хуудас түүх илгээсэн. Хувааж оруулж байгаа гинэ. За, үди ачир панчан болгоод илгээлээ. Эдгээр бичвэрүүд бол тэр тө 2014 он бичигдэж байсан. Өөр тохиолдсон явдлуудаас манд бүрдсэн. Энд тэндээс хуулаагвэ. Зарим ганцдаг посттууд мал хин нэгээр дамжигдсан уншигдсан байн лээ. Хүлээн аวนо. Баярлаа гинэ. За. За, эхнийх нь. За, 10 жилийн 8 дугаар анги нусан тагла байх та байрны ахт банууудын хараанд их өртдөг байлаа. Яаж хийж байгаадаа л тойроод гарахгүй л тэгээд л хоргоогоод мөг тэгэрэг зөвхөл энтер гээд хизүү шттэ. Тэгсэн сүлдө атмаанууда дасаад хамт та хөвгөлддөг болов. Очко төр вендиг дууд трийг олж ир тэг инк гээл. Хаяа танихгүй баагинуудыг зосоож гоод мишоклоо. Би далимаараа сайхан чилээгээ гаргадаг. Тэсний өдр орцонд нийтээрээ хүзэр тоглолт юм байнаа. Нөгөө хүзэр нийл шалдав үх хөт амар иротик хүзэр. Тэгээд гараад тамхилаад нileen саагэж эдл хөлийн чимээ сонсогдтал аав ирж шүү. Манай атмаанод аавас үхэл царэлэн. Ээ тамхиан унтраа наа төзрөө хураа энээрэг шоугтжвэснаа пэр гэдэл алга болцгоо. Нэг харсан нөгөө хөзрнүүд хідэн тамхинь газар хөглөж байдгийн. Би сандралсандаа нөгөөхийг нь хармаалаад л гясс орчихоо. Тэгсэн аав хаалга нүдээр нь худлаа нойрмог царайлаад хаалгаа удаан тайлж интер. Аав маач мусаа ив нүү тамхи татцаасан байна. Коридоор орни л утаа гэж яриад л хувцаа тайлв. Гэтэл маргааш нь би нэг унтаж унтаж угаахын машины дуугаар сэрлээ. Тэгээд л нэг нүдээрээ хартал ээч босооч гэдэл уураата хүнжил хамж интер. Яач хаад байгааan болоо гэсэн шууим бодоод 0 орох гэдэж явж байхад том өрөөний ширээн дээр арцаас оолын тавьчихсан байдгийг эхлээд анзаарсангүй биедсч хаад ороод ирсэн чинь нөгөө хөзөрнүүд хажууд нь бас хідэн тамхииг нь тавьчихжээ. Аав маань аргагүй төрөлхийн уран бүтээлч юм гэсэндээ янзын сэтгэл гаргаад өрчгсөн ч байх шиг цааныг тамхииг нь татчихсан ТV үзээ сууж байгаа юм та. Эцсэндээ аавруу чарч чадахгүй буцаад 0 орж байхдаа ээж д нэг нодруулаад дагт толомтойлмстаа өглөөг унтсан та. Ахсаа дугаалаг хийдгээ тооцоолоогүй тэр чигээр нь унтсан бурууцсан юм. Бич гэхдээ эр хүн шүү. Тоглог тамирын хонгор шиг л гүрисээр байгаа. Ээжии 99 ирэв. Тэр хөдлөрч өгд авсан. Харин аамаа ам их битгий татаарай л гэсэн. Миний аав атманч надтай бол хайсан шоколад юм доо л гэж. За хоёр дах нь. За. Саяхан гид зүвдөөд хордлого аваад унах шахлаа. Тэгээд орондоо таас иртээд хөвчөж байх зур хууччны хөвхтөө хөвд санаанд ав. Байрны найзаа гид зүвдөөд гачин царилчжээ наа царай төсвөл цаазаар авахлах гэж байгаа юм шиг биеийн статусс бол барьцаалгдсан уужаа шиг л юм би ч дагаад өрвчээсэн чинь байхгүй нөгөөч чи уурлаад өвдөд өхөжчих гэж чиний наад тэнийг өрвч царай чин улам сонирхол болгаа тань би ямар өнөө мар хашаа хүлээж байгаа өвгнөө ядахта им интер олоод өгөөч гэж авчи би ч эмэнд гүлэ хаолунд хийж өглөө дийрцэн шинжгөх бүрэлмиараад нүдэнд гүлийг шинжиэнтэй орч шүү тэгээд сонир царайл цаахад аптект орсон чинь хажууд ойчрилж ийсний халамц бах Түү гидсэнд бол 100 г халаагаар да татчихул дотрых нян энэ төрн дарагтаад нам болд тийштэй л гээ. Би ч дэлгүүр хараагаал галс нэг арэ ирүүл арэ ирүүл гэж асуужгаад 0.5 та цагаан арх аваад очив. Тэгэл миний өгш байж амаа чи галс идгээ гэдэг нөө гээш нүтэнэр мэл архиа халаалаа. 100 г ч үйлчлэхгүй байхдаа ба, гэж бодоод 200 г-ыг нэлээ халаагаар татчихлаа да гээ. Манаа ууч архинас сольж гэсэн хөөргэй гизнийх энэ төлөө нүтэн анжаалаа аваа хил. Тэгээл би одоо зүгээр болччихсан биддээ энтер гэж бодоостой. Dota тоглож исэн чи 30 минуตรีн дараа л ширээ төсгөл явчлаа. Цочоод харсан чи найз зангидсан гараараа дахиад нэг ширээгээ гуссана. Зайл бээн үлээ. Энд гитсвэц яршиг л байна. Очкоо гарахгүйгээл орилж ийн гинэ. Энэ залууг залуу дарахны залууг гинэ. Тэгээ одоо солонгос таваа гээд монголлог битсэн байна. Аа за. За 3 дахь нь. Саяхан IMET-гээс ук тэтгэврийг авхаар банк орлоо л до. Хөөрхий хөвчтөөс 2 цаг 30 минут ойжрилж байгаа юм чи. IMEMA-ачаах зээл хуудаатаа даатгаад сандал дээр наалаа гастай. Хөөрхий хөвчид хөл гар нь өвдөцгөөд нэг нь суугаад нэг нь босоод л ард урд ойч захицгаагаад л үнэхээр өрөвдмөр би ч тэр хүн дээр зөвхөцүүлэгч хийгээд л авла. Та миний урд байсан, та харин ард байсан, та харин хаана байсан зааваж ингэсгээд наа төвөөгийн урд зогсочих гэдэл Тэгсэн ихний цаг өнгөрөөгүй бол ари өвөө ятраад эхэллээ. Өвөө нь өвөөд өгшчихүүл гэж байна. Би ч тэгээ тэгэлгэл. Манай гашир өочрөө алдахгүй гүрээж байгаа бололтой. Тэгээ 5 минут өнгөрлөө. Өвөө нь алччих өгөлч байгаа. Хөл жоохон хөшөөтэй. Тэгээ тэг өо. Ахиад 5 минут өнгөрөх хөөрхий зүрмэгэлж хийж байгаа. Хөлнийх нь ухраалтыг болоод гол нь гол нь бэжтэй. Хөксөд хөөхөд хөглийн бэхшилтээ эргэдэг цаавал тэгж зогсооч зовооч зүрмэглүүлж зүүдлэж яхах хэрэг байгаа ч юм уу гүй ч юм уу хороо интэри интер алдарт 100 мачи тетерччдийг судалгаа авчихад үнэхэр боломжгүй хүмүүсд нь өөртөө хүргээд өгч болдгоо байх та гэсэн байна. Аа одоо л энэ үе өнгөрч. Одоо энэ үе өнгөсөн. Шоккатрон орчдөг өст тээ. За. За. Аа, дава далаа гэдэг залгуй өчлөлтөө түүхэн. Сайн байна уу? Өөртөө тохиолдсон зүйлээ энд бичгээр шийдлээ. Цаахан Праг хотод гэр бүлэрээ усан паркад орохоор явлаа. За. Эхнэр хүү охинтойгоо хүү 17, охин 12-аар. За, тэгээд дөрүлэн нэгүр түнэгөр усан паркийн бүх газруудыг сонирхоод, эхнэр өөтээр гадны байрлах Орсын кинон дээр гардаг Модн Сау энтерээр орч хэсэг явлаа. За, тэгээд гарах шийд хүү бүгдээ энэ гулсуур дээр нэг нэг тоглолцоод гарцгаая л гэж байна. Цаг өгөх гэсэн болохоор гэлзуулаал хит хит гэтэл гулсдаг эргэлдэг холнод дор ороод давмж ёо гэтэл хүү тэнд нэг сонорхолтой хэсэг байнаа хинүүгээр орчоод гарц гаяал гэж байна энэ хэсэг дээр л бүх юм болсон доо гэ念ээм зөө нэг бөөгэн хий том тогоош шиг юмруу дээрээс нь хурцтай гулсаад эргэлдэж эргэлдэж байгаа дундах нөхөрн доошоо ундах хэсэг байна Тэгээ хоолойных нь өнгийг хайсаар ийнэн гэж ихнэр хүү бид гурав дээшээ гаралаа. Гарахтаа охныг хамт гарах хөдөл би айгаа даа л гэж байна. За тэгээ бид гурав дээшээ гараад л эхлээд хүү дараа нэхнэр сүултэн би гуусгаар дугаарлан зогслоо. Хүү эхлээл явад гоо. Дээрэснээ харахад сэнсэртэл эргэж байгаад л доош орчглоо. Ихнэр ногоон гэрэл хүлээж байгаа л асгаар н ороод бас эргэлдэж байгаад л доош орж байгаа нь харагдав. Гэтэл сигнал дугараад би нélэд хэдэн минут хүлээлээ. Тэгээл нохон аслаа би ч хүчтэйхэн татаад л гуулсан. Эргэлдэж эргэлдэж доошо ундах хэсгээр нь хоёр хөлөөр орохоор бол тааруулаад унаад өг. Гэтэл доош унтал яролгүй нөхрүүл ороод явчихлаа шүү. <laughs> Хисэг <laughs> сарвал <laughs> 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 <hi> цаад дээшээ гаргасан ада үзэлт гардгүй ээ. Тэгээл сандрал дээшээ гарах гэж үхгээр хатан тэмтэж гарлаа. Би сай сэлж чаддгүй болохоор дээшээ чгүү доошочгүй бүргэлсэн усан дунд л тэлчгнээд л байхан тээр. Ингээд л уغتгийм байж гэж бодож ят. Тэгээл бүх амьдрал өөднөө өргөжлөөл нэг схихи авал хамуул чадараа саруулзаад тэлээ. Тэгээл зүтгэн байр нэг дээшээ гарч ирлээ. Тэгс нэг улаан цамцтай нөхөр л гараа сонгож байнаа. Хүрчих санаата гараа сонготол байдгүй. Доошоо л явах антер. Дахин алхамгүйчээр зүтгэлээ. Тэгээл нэг гараа сонготол ашгӯ шүүрээ давлаа шүү. Тэг Тэр бүр төрс thịt ч гэдэ дахиад та януугаар тоглож болохгүй шүү гэж анхааруулод яваадаг. Ирэг дээр гарч ирсэн би баярлах шиг өөрийгөө ч шаалгах шиг санаа зовсон байдлаар иргэн тойрны хүнтэй харангаа үхтлээ ахилцуулаа. Хүү ирэл гайгүй яв би таныг ингэнэ гэж мэдээд датгах санаатаа хүлээж яд та оронгуудаа цаашаа яваад өгхийн би гүүзч чадсангүй гэж байна. Хаөн яг баларг төглөө гэж ихнэр гуруула инээлдээ охин дээр оцсон чинь охин бүр сандарч гсэн таа гурууч яаж ааган бэ наад уус чинь гүн нь 230 см гээд битчсэн байна хардтгүймөө гэл заганж элэ тэгээд л гараад ирсэн чинь хадамд үз алгаж байна та нар маргааш тэр хот руу явах илүү охныг авч яваа дургийн зургийн дараада ирээрэл гэж байна бич тийшээ явахгүй штэ гэсэн чинь айн гэл гайхсна та нар тэнд очих ажилтай ажилтай гэж дэл гэж байна гинт өө тийм тийм гол арила марцсан байна би сая 2 м 30 рууна тэндээ хаваг юм амарчжээ гэдэг нь. Йоо. Аэмэр. Жижугийн усан парк бас яг ийм байсан баггүй. Угаса улаан цай харваса аэмэр өндөр дээрээс доош ингээд пульх гэл унжаагаахгүй. Тэгсэн чинь угаасаа ингээд татдаг хүнэ бэлэн заяа. Тэгээд ингээд нөгөө ингээд харж агаал тэгээд хүн яг живх юм бол ингээд шууд ингээд шилүү зүүнос нь ингээд татал ингээд гаргаад хэрэгтэй. Тэгээ би бас ингээд гарц огцосчээс нөгөө заа энд угаасаа уөх юм байна гэж бойс бэлсэн ч онс юм бэлээ угаасаа. За чомай татсан чи нөгөө дийлэхгүй дахаад очих юм яа. Око огасан бэк заах гэдэг билээ за. Тэгсэн ч тэлэхгүй нэг өөр өсрөд орчлуулаад. Улаанбаатар хотод 11 цаг 21 минутад болсон нэвтрүүлгийн хамтран аялагчаар Чанартэй хамдрын Morten Residence-д хамтран аялаж байна. За, энэ Morten Residence-с болохоор зайсан толгойн зүүн талд Америк сургуулийн дэргэд байршаалтай. Ийм хотхон. Тэгээ 375 айлын хотхон юм байна лээ. 2025 оны 1 дугаар үеэр л ашиглалтанд ор 2 дугаар хэлжийн орсон суудалтаа одоо цахиал авч байгаа. А 1 дугаар хэлжийнх нь барилга бүр ашиглалтанд да орхосоо өмнө 100% барьлуулагдсан. Аа. Тий. Тэгэхээр ер нь зайсанд бол хамгийн эрэлттэй юм орон сууцны төсөл гэж хүмүүс ярьд юм байна. Аа. За айлуд одоо ингээд өөрсдөө ингээд ус цэвэршүүлэгч автдаг ч гэдэг тий. Нэг бол грантандаа сурлуулах гэсэн үг гэртээ ингээд. За тэгвэл энд тийх шаардлага байхгүй яа. Тэгэхээр ус цэвэршүүлэх нэгдсэн систем төслийн хэмжээнд сурлуулах болчих. Айл бүр ус цэвэршүүлэгч гэртээ авшаарлахгүй шууд угаасаа грантнаас одоо хажуутад нөгөө нэг ус шүүгч нь байна гэсэн үг ойлговгүй байна. За дээрэс нь би нэг би нэг давхар та айл бүр хөрөлцөө тав царцсалтай одоо зогсоолын а Тэгэхээр эднийх бүр хоёр тах хор зөксөлтөө гэсэн. За тэгээ дээрэс нь мэдээч тэжэр амьд та мартааг ү тэдэн зориулсан одоо зориултын талбайг шидэж өгсөн багаа. За төв замын дуу чимээнээс зай таа тоос чилтгүй орчин гэж ойлгож байна. Энэ айгу гоё шүү дээ. Стат тийм шүү. Хөө нарны замын даг байлууд бол нөгөө нөг богоны төчгний дунд амьдардаг шигэлбэл тээ. За шинлэг интрээр тэгээ интрээр ер нь одоо я доктор талынхаа засал маслыг бас ай юу гоё шидцэл гэсэн үг юм байна. За тэр well building гэдэг нь бол ота хамгийн гоё ота орон суцны төсөл ямар ямар шаардлага хангассан байх ёстой вэ гэдэг стандартыг дагаж барьж байгаа юм байна. Тэгээд нөгөө нар барилга хоорондынгээд нэр нар үз стандарт гэж байдаг. За гэтэл 30 метрийн нэг байрлал нөгөө байрлалаас 30 метрийн зайтай байдаг бол идний хөлбөр 45 метрийн зайтай. Тэгэхээр бүх орон сууцны айлууд нар үзнэ л гэсэн үг. За ингээд зайсан толгойн зүүн талд амирх суулгын дэргэд буюу амирх суулга яг чанх хойд талд нь байршил таага. Борлуулалтын албадан та 76 тэгтэг тэгтэг 67 гэдэг утсаар холбодорой. 76 тэгтэг тэгтэг 67. За мөн тэж дэдэн сэж салгахгүйгээр латинар бичиэд фейсбુક руу орох боломжтой. Ингээд нэвтруулсан хүмүүсээр чанартай амдрыг мортирд дэдэн с хамтраалж ян барьлаа. Зия. За, сайн байна уу? Нэр нуслаад өгөрэй гинэ. За. Та на радиог байнга сонсдог нэгэн байна а. Гэрлэгийн инэт чаата да. Манай нэг дүү дэх адилхан инэт. За, би анх удаа пост бичиж байгаа тул сандарч байна шүү. Би нэг байгаль хамгааллын чиглэлийн газарт ажилтгэе юм а. Манай салбар ихэнхэн ирчүүд төв байгуулгадаа бол ирчүүдэн цөөхөн байдаг. За нэлээд хэдэн жилийн өмнө манай мэрэгчлэтнүүд өрөөд нэг нэг л залуу нэг л залуу бусдын бүгд эмхтэйчүүд ажилланаа. Тухайн үед хүмүүс гэр бүлийн үнэ учиргу хайраа хайраа гэж дуудаж эхэлж байсан үе юм аа. Нэг өдөр манай өрөөний багийг залуу ихнэртэйгэ уцаар ярьлаа. Байн ну хайраа ихнэр нь аа. Хайраа би өдний цагаараа очлоо. Ихнэр нь аа л гээч хайра гэтэ байноу ихнэр нь айл гэдэх юм гэтэл би төслөгүу наад чинь чихэндээ идэхгүй байгаа юм шиг дээ багий гэтэл өрөөд өрөө хөөх нь шаалаад инеэ ч гэсэн ихнэрээ бидний хайжууд хайраа гэж дуудах гэтэл нөгөөх нь гайхаа зочирдоод ойлгоогүй наас манай багийч учиргүй сэлбэлзээд л гараад өгсөн гинэ яг нь хайрж муу бисэн ч юм уу тэгээд Юу? Уу надаа мэдэх хараа гэж. За, פרוж заргал явча гэдэг бүсгүй үчилтээд өөхөн. Үдээ ачирт. Сайн байна уу? Нуускуу дуртай нэвтрүүлэг маань ярихаа багсаад байна гэхээр л өм өмгүү бичлээ. Анхныг шүгэнэ. За, баярлалаа. Өдөөс нэлийн хэдэн жилийн өмнө аймгийн төвөд алах ангийн төгсөг ангиас сурагч сургуулийнхаа дотор байранд амьдардаг байлаа. Абаас тохоо өдө хурган атма том ихчээ. Нөгөө ангийнхаа тастуус исэн галзуу өр өхөндөө үузээгөө нээлтэг байлаа. Дотпор барьныхаа ерөнхийдөө бид гураас ч жан жаахан имээ арга ив олж гүгэстэй. Тохоо өдө ихэ давлуун ч хэж зөргтөй чэж байрны багш шижүр интертэл үзэр таран шүтэ. Сургуулийн дуу хоолоо хүүхдүүд их энтер ярьж томорно. Манай баярны багш бол бид гурийн хил ам ахтар гээд багтаал бол юм хэлэхгүй. За тэгээд нэг амралтын өдөр мань гурав нь том толгой зүгээрэ чадахгүй өрөөндөө пив үзүү гэж ярилцаад ангиха 8-ны нэрийн дэлгүүртөө охинлоо ярьлаа шүү тэгснь харин 9-д даавал гэж байна 21 цаг өнгөрчихсөн байр гаргаадгүү тэгээ хоёр давхрын өрөөний цонхоор үсэрч гарахаар болов тэгснь нөгөө mũ хоёр чинь хөнгөн шингэн жижиг бэхтэйгэрэ намаа күсрэл гэж байна би ч нэг дуртаа үсэрч энтер тэр үеийн дотор байрныуд намхан хоёр давхар цагаан байшингууд байсан тул даал гайгүй газард 9 мэд буучад дуугуул явааныстэ цонхон дээр үйлцэн хоёрлоо чараад мас атли инэж яаж агнаад байрны гадаа бохир шим тавих гэд угсан баг 1 мтринггүй нэгт унаад хамаг ухам бадартай л нүд харангуул аль явцээ бурхам ин баг үхчлээ гэж өдод цээж хөндөрлөөд босч чаддгүй чихэн дээр хүмүүс шоуглаад байрны жижиг ахын ойрлол сонсогдоод намаг унаад босч ирэхгүй анхаар нөгөө айр байна байрны жижиг үрд хилээ дагуулч гарч ирсэн тирэ Бээ читгэм үүтийн дараа гайгуулсан л доо. Гэтэл ичээд нүдээ нээж чаддгүй. Ядаж байгаад шуугаан дунд наадхны чинь хамар халтарсан байж тээ ч их шиг. Сэрэд юу гэж хилнэ? Хаачих гээсэн гэж хилнэ гэж бодхоорл хар үс цуваастай. Тэгэр тэгэж байрны эдэн бандныг гаргаж намаг үүрч өрсөөр нүхнээс гаргаад өрөөнд орулж өвтүүлээ. Бээ ч нүдээ та санайл гүрэгэстэй. Байрны багш нар багш энэ төр дуудагдж ярээд нөгөө хоёрыг мэл загнаад байцаагаас та. Хажууд нь намайг манааста. Ядаж байхад ам аймаар цангаад эсэлгүү гинц сэрж байгаа юм шиг нүдэнээлээ. Яав юу болов зүгээр үгэл багш халгаагаад би ямар пив авах гэж цонхор үсэрсэг гээ нэртэйгэл бодод байсан чинь бодод байжсэн чинь манай хоёр найзын нэгэн. Наа пүүжээ чин гэрээ санаа. Гэрээ станданд сонионд цоогч гэсэн юм гээд тавааис балаараад бүр хүндрүүлж байгаа багс андрал загнаал Ээ жавруу яриад тахирт ихүү гэсэн ам тангарага аваа. Тэгэл тэрнээс хойш багш баян шоголно. Орогдох пүүжээ, орогдох пүүжээ гээл өөр юмолоод хэлчихв. Гээд би нөгөө хоёр логоо уурална. Тэр хавар жангаал байранд миний энэ нэг гоо яригцсан да. Төгслөө багш жижүүрийн тэрихи өмнөөс том дуугараагүй. Пиуксны төлөө тгийч их зовсон болоор тэр өгт уудкуу алкахоолыг үзен яддаг хүн болсон. Оо нээрэ тикет халзарсан хамрныхаа соривтой төгссөн штий. Зөв. За, давас сүрэнг тэмөр очроо гэдэг гүсгөө. За. Сан байруу тана хамт олондоо ажиллах амжилт хүсье я. Хизүү цаг үед шуудл сонсоод инэдэг сайхан нэвтрүүлэг шүү. Хүний амьдрал сайхан ч дурсамж тээж үлдгэн жаахан хату тавилын юм да. Ханиа дурсмаарс нэг даад хоёр биендэ тойрч байсан хөхтэй инэттэй явдлаас бичмэрс нэг даа та. Тэр мөнд тэнгэрт бага л да. Хэрв уншигдэж бич чи уншигдвал бичиж байна. За, өөрийгөө барьж өгснө гэдэг нэг нэр өгнө. Бид хоёрт зөндөө олон хуурай дүүнэр би би тэр тед нартаа үлгэр дуурайл болсон их сайхан гэр бүлэн шүү. Нэг улсын нэртэ бүхдүү маань дүн гэж их нэр хаваад байсан байхгүй. Манай хүн сургамж хийлээ л их байна аа. Их нэрт нь миний дүү чи юм сайхан залуутаас суусан. Одоо тэгэл амьдрал юм чинь янз бүрийн тохиолдолт эн тэр гээд сүрс сүрэм яраал нүтэн дэйл нүтэн дэйл итгэж байгаараа гээд л. Нөгөөхч аан за гээд түлээч авааста. Танаа нөхөр чинь юм сайхан залуу юм чинь янз бүрийн муусан хүүхнүүд яаж ч магдгүй шүү. Адгийг мө ахыг нь зүгээр байлахгүй байгаа юм чир гэж авдیں۔ Би өө за гээд Нөгөө ихтэр нь гихтүү маа жирэмсэн шалаар нэг татаад онц. Нөхөр нь бас илгээ дараа сунаад онц. Би ч гэсэн ухтлаа нэг за яасаг гинэ гэсэн чинь нээрэл гэж авдгийг. Тэгээ маргааш нь захтаар авчижсэн чинь л чи нөгөөхийг харах уу гэж байна. Би юу гэдээ асуула марцчихсан юм чинь. Тэгсэн яагав нөгөө хүүхнийг гэв чив. Тэгснэ урт ирүүтэй нохой шар юм би гэв чив. Би ухцад ба юу би тартыг юм гэдэл цаашаа явсан. Тоогоч юу ер нь бодоод байхад нэг хар марг ү юм шиг байна лээ. Одоо бодоод байхад аятайх юм эргүүлсэн бол яах ч үгүй энэ ирчүүдөө гинэ. За дараагийнх нь цолмон За би теэр жилийн залуу халуухан юм бүтлгөө болооны түүг хуваалцъя та. Тэртээ 2014 оны хавар юм а. Тэр үе дөнгөж нэвтэр гүрсэн жан ха охин л байж дээ. Тэгээд бас зүгээр суухгүй хөөр хийж яаж угор зөөг чийж хідэн борын молноо. Ажилчин зөгий бээбэр гэр хороолын дарауханы кракэд ажиллаяг ээл гүжэйлээ. Бааса ахчвэж хүн их ээ. Гэтэл тэр их ажиллаяж угор нэг үйлчлүүлэгч байна. Надаас 0-ын цалд цаас гуугастай. Бүр нэг хэмргөө залуу тэр одоо бодоод ахат гэнэ. бас болог өчрөг хөвцтэй гэж байгаа. Би гинт үнд төрж одроод дайсар байдал нь байхгүй гэж күрээгэд. Нөгөөч чин түргэн аваад байгаа болто нileen царайчилж яана. Сүүлдээ 500 төгрөгийн нойлын цаас олоод өгөөч гэж арчахаалдан гуйлаа да. Биш 500-ийн зургаар буулт хийж их ашиг болсон 8 жил лугаал их жаргалж ажиллаа хэлэ. Тэгээд нөгөөч чин асуудлаар шийдчээд явахоролоод эдг зүүсэн тооцоогоо хийх гээд мөнггүйгээ зогсчих тим да. Нэг дараг нь хүчээр авч ордж ирсэн байх уу. Тэгээд дараггүй тас манер тооцоог төлөвлгөөгүй байсан тул мөнгө мөнгө байхгүй байлаа. Би бүр өөр өөр Ядаж миний хариуцсан өрөө байгаад дадаг. Тэгсэн нөхөр 0-ийн цаас би гэрсний гараад ирээ 15 минут болны энэтергээд би бүр дунд туруу өгөөстэй. Гэхдээ л би яваалсан л юм да. Тим хөрхөн гинэнч ягш шиг 15 минут өнгөрлөө байтгүй. Нөхөр би ч араас нь уцдаадлавлаа тэгсэн гүлисэн юм чинь нэг ирлээ. Би бүр хараад л нулмос гэр гарах гэж байгаа юм чаа. За тэгээд уламжлалт эсээр нөгөө 0-ийн цаас чинь намаг найраастай. Сард буйлгож аж нэг хамт кино үзэх боллоо. За тэгээд өдр судрын тарсан өдр тэнгис кино үзээр хойл явлаа. Кэнэгийн өмнө тоглоом тоглолоо. Ангийн уйлрах ч үйлүү юу ийлээ нэг буудаад баахан чуба чубас авдаг тоглоом байдаг та. Тэр их тоглолоо. Тэгсэн нөгөө тээглсэн юм чинь бүр ондгүй. Самын доош гэтэндэг. Сүулдэ айла би гэд үлдсэн сумаар нь өөрө буудаж өөрөхтө 3 чипс авсан гээд лээд. Хамгийн шившигтэй нөгөө нойлын цас цэрэг уцдаг явж яссэн гээд боот за тривэти Эрмийн бурхан тэнгэрн харсан бол өмнөөс нь ичээд өгдөг хөөц за тэгээ эмийн сандаа авсан гурав дахь хөрээ атхан кина хүлээх зур нөгөөх мэн аман цангаж байна ундаа авахул гэж байна би ч овоодоо гэж толгойгоо таттал мана манас салдата юу авч юу авч ирсэн гэж маам ундаа би бүрт өдр хоёр удаа маам ундаа уусаа Кинээд осад би бүр цугдахын төс Тэнгэсэс Багшинтэй төртл хамт автобусдаад Багшинтэй дээр буугаад би л 20 гээд ирээд би уг дугаар шууд суугаад цангаар аруул нөгөө 0-ын цаас маань ам ангаагаал үлдэж шаргацсан хамгийн том шок нь нама кино үзгээр найрахдаа би 90 оных гэж найрсан бол угтаа бол нөхөр 0-ын цаас 87 оных байр таарсан 27 хүртэл хүүхэн найрц сураг өвлэнцгий ээж яавсан бүүмэд жаахан бацаанд найрах аргад голөгцсөн хэмрог үзэл гэдэг Яа. Яа. За Олонбаатар хотод 11 цаг 32 минутад бас нэвтрүүлгийн дэмжлэгч. За, муу юу ундаага ууж үзүүлэрээ. Sprite No Sugar. За, илчлэг сахаргүй Sprite No Sugar дэглэм барж байгаа үед эсвэл халуун үед хүүт нэр нууж амны цангаагаа тайлараа та Sprite No Sugar ундааны бөглөөнт доторх эс яаж гарсан гинээ? Ни с орнто кодик э мьюзик аппликейшн я промо код ихтэруулаад дуртай хамтлаг дуурсхийнхаа дуу хэснэрээ сонсаар ингээд нэвтрүүлгийн дэмжлэгч спрайт но шогоор баярлаа. Аймар гоо креатив рекла хийж ачих хүн шал болоод. Йоо. За сайн байна уу? Та наахыг баяг сонсдима. Сургуулиас гараад гэр хүртэл дугуун унаад явход аймар хань болдог шүү. Баярлалаа. Тэгээс үүний үед бүр хэл зартнад болдгоо. Энэ цаг хүрд би ээжигээ мактандуулахаар ирлээ. Нэр ус нууцлахгүй бол болохгүй байхаа. Ээж жаахан нэгэнт байр сууриа олсон хүн. Харин дараа нь миний карьер дуусна. За одоо ихлемц. Би гэд хүн айлын багал та. Юу н сахилахгүй гэдэг соол хэрэгмтэй. Тэгээ нэг өдөр ур ухаан маань хаанаас уламжлагдж ирсэн юм бол гэсэн мэн ээж. Яг өнөөдрөөр ээжийг харуул математик физикийн багш мэрэгчлэлтэй чадахгүй юм байхгүй аймаар юм хөтэй. <imit> Ихсургуулын дипломын дүн байхгүй 10 жилийн гэрчлэгээ бүгд ондсан. <imit> Та ондсан, Монгол хил, Орос хил ондсан. Тэгснь тэр донд Сахлах Бат маш мөө гэдэг байгаа. Би бүр шок. Тэр гэрчлэгийг нь барьж чаад ээж ааваас асуутал. Тэр нэг жил 75-аас 80 оны үед сацууид юм шиг байв. Маань баяр илүү дээ 5 сарын нэгэнд бүх хүүхдүүд цагаан падуулах, улаан шорттой гимнастик хийдэг байсан гинэ. Аа заа Манай аавч хоёр жоохон хүүхдүүд аавч эргэтэй хүүхд бас л дийлдэхгүй сахилгахгүй байсан мөртлөө тэр өдөр цастайч байсан өглөө босоод очисон ген. Харин манай ээж тэр өдөр эмээ өвөө хоёрыг сэрээхтэн чадахгүй хин тэгэж хар хүүд нь шоортоо жагсж байдимгээд унтчихсаг гис. Маргааш нь нөгөөх нь нийгмийн эсэргүн сахилгах утны дагалт лгээ сургуулаас нь гаргана. А сургуулиас нь гарга нэмээ төрд ажилтдаг байсан Emewa 2-ыг маань бас цахиргааны хурлаар оруулаад донгодож Uber цагтаа хүн байсан чинь охин хүүхдээ хүмүүжлч чадахгүйгээд бөө юм болоод эцсийн дүнд ээжийг төгсөн төгсөл нь сахилгаот маш муу гэдгийг тодорхойлтол явуулахаар болсон юм гисэн. Энэ бүгдийг сонсоод би бодохдоо ийм e их зүйл тийм сүртэй байдаг байсан юм уу гэтлээ хажуунаас аймар инээснэ. давтан давтан болоод л давтан давтан болоод л тэгж байхгүй юу? Эйчийн сургуульда нэрттэй сахилгахгүй байсан юм шүү. Хитим. Эйч мэдлэг ухаан бол аймаар. Хитэн хүүхдийн боловсролын төлөө дипломтой гэрээ эзэгтэй болсон ч ямар ч цаг үед томьёо асууса хилээд л өччигдэг. Еш, Матийн бодлогыг хараад инээж байгаад л бодчдаг амар юм хтэвэн. Аа, сахилгахгүй зан нь яасан гिचүү? Уур нь хөрвөл инээж байгаа дун турууга гаргачихдаг. Зүрмөр санагдвал буруу хараа суучдаг. Ирэх юм бала болсон. За тэгээ цааш та өөрийнхөө гимтэргүүдийг ярих гэхээр Угчлаа оршил болгочглоо. Уншигдвал үргэлжлэл бий гинэ. За. За амбулан байр гэдэг сонсогч юу хэлдэг төхөн их шүхт хүч үтснэг гинэ. За. 2024 оны 5 сарын 20 Орой айлда тараад гертээрээ хоолыг санаатай байж байтал хур шайлын дүүнэр амартал тар явжгаад ирээд сайхан бааштай цай хийж ой гэхээр нь айлын баар чимхэлцээд хоолыг нь буудчихлаа. Зурагтаар нь алтан цомийн барилдаан гараад өр хангаар хангаа бүрчүүдийн барилдаанд гал гарч байна. Тэрг нь үдс сулсаар байгаад 23 цаг хүртэл суучхов. Бүгч дуусаад гертө орж амрыг эдэл гэрээсн гарад иртэл хишүү ханглаад лахаар нь дүүгээ дуудаад ойр хавийн айлуудаас нэг нь юмаа шатаачтэй гэж ярьжгааад гэрлөөг ортол айл руу орохос өмнө тогоон дуусийг маг чанаж яснаа тааг мартач хэрэгч ээ ээ золог хідэн загч буталсан юм бүүмэд айлаа садаж аваад өөрийн хоолоо марцснаар тойрогор баярлах миний нэгэн даваа эхэллээ гэрийн ил байга бүх юмнд хишүүн юнэр шингэсэн болохоор эхнээс нь ахуулаад цэвэрлснээ цэвэрсээр байгад нэгт миний даваа болох шүү хоёрын даваанд угаагаад хатаасан байсан хувцаатайг баг Угаах гэжээс уцтахаа нийгмэр угаагаад гаргаад иртэл бүгд сайхан хишүүний өнөртэй болов оо хөөхө. За ингээд нхийг харьцах нэг болгох шүү. Төмөр гарах шахснаас хойш дөрөв хонж baina. Адаач нөгөө уцснуудаа угаасаар л энэ. Юу н би анханасаа л ялагдсан байж дэ. Гэрээс төлөнгүй өнөр гарахгүй. Гэрийнхөө бүх химиг онголгоод дөрөв хонж baina. Би ч айл дөрөв болло. Гэртэ урч чадахгүй байгаж бүтэн байгааг нь хараад баагад баярлах юм да. Ээ бурхам энэ гэж. Нэрэл тийжтэй тий. Тэхгүй тий. Гүтэ шатчул яахий. Аха. Ещё бото өнгөрч. За, нэр нууцлаад өгөөрэй. Хорон ах 3 гинэ. За. Сайн бай нү. Яанаагаар зүуд ярьж ярсан ч ин бүр багын яраа санаанд орлоо. Манай ах зүудтэ ярьдаг, явдаг, үлддэг. Зөв бага ангита дөрвийн хурд дээр зүүдэндээ чэйжлчихсэн гэдэл бод. Манай хөдөөгөрт ганцхан төмөр ортой. Тэнд аав ой хоёр унтаад ах дүү бид гурав газараар унтдаг байлаа. Нэг шин ах маань хулган хулган гэдэл орилж гэрч. Аав гялслаасаад хүнжилс өгсөн чинь манай ах нүд нь айнаастай мөртлөө дүүгийн болчморыг батцсан сууж байсан гэсэн гинэ. За үжин тэрэгч царал гэдэг үсгэ өөчлөлтөд үхэ. Өдөө ачаарт бичлээ. Нилииидэн жилийн өмнө 10 дугаар ангида байрныхаа нүдөмсөг болсон. Царайлах хөвгөнтэй үерхвээ. Нөгөөх мэн их романтика, байн кино үзж гадуур зугаална. Би дээр олт ихчтэй юм л та. Хай их нарийн ха уцснаас нууцаар өмсөж гоёост. Манай дундэгч тухайн үед нөхөр хоёр хөтлөг хамт амьдардаг байсан. Хоёр хүний ээжийн хэмнүүдийг их харамлна. Нууцаар л хувцсыг нөмсгүүл нүдэн дээрний шкавд нь гар хүрлээ л бол ээжийн хувцыг өмсгөө шүү гэл манас. Нэг өдөр найз хүү маань гараад төр гадаа гоё энэ байрны гадаа алхахыг гэхээр нөгөө хоёр дүү маань гадаад болож байхаар нь их чихээ шинээр авсан цамцаар нь гангарал гарваа. Тэгээд юм яриад инээлдэл алхаж байсан чинь хоёр дүү гит гараал ирд юм да. Хүүш, ээжийн цамцыг өмссөн байна. Тайлгээд хоёр тал ойг хүүж ирээ дадаж хангаагаар. Ёо, онго онго. Миний нүүр улаагаад энэ чинь минийхтэй гэсэн чинь үгүй ээжийнх байн гэд явуул고 датч хангасаар аваад миний гангарсан ганц самцыг минь гэрлүүг аваад орсон байдэ. Нөгөөх нь үгүй мэн нууцаар энийгээс би бүр нүр улаагаад этсэндээ сар гараа уулзааг юм да. Йоо ямар гоё чөтгөр шиг хоёр хойр шаар. Хүтэн затах гоё инг. За. За Зина гэдэг сонсогч үди ачирт Миний нэр дуутахад их хэцүү учраас Зинагийн пост гэдээ уншицгаа. Мөөг яхаа уншвал том зүгээр шүү. Их хоржоонтой хашин явтлууд байгаа. Оршил. Энэ түүхээс илүү хашин ярэмэй юм байгаамаа. Би чинь өвөө эмээгийн дээл байж байдаг хөөхт байлаа. Ажилт сайн чих зөөл ингэдэл үеэлүүдээс ганцаараа сулслагдаад л өвөөгийнхөө суганд хавчуулагдаад айл хунаар хамт хисч их ч олон сонин сотон зүйлсийг харж сонсож өслөө л дө. Заримаас нь бичи. Нэг үеий дэг хөвчүүл тойрц суугаа 60 хараа нүдэж байв гэтэл гаднаас нэг өндөр туруухаа ах уу ороод ирлээ. Өөнөр тань жадан ах уу тарах х тэр ах. Сайн байцгаана у. Тана тол уурийн залтыг авхаар ирлээ гэж хэлээд л ширээнт ойрт нь суун аяг цаавнгаа хиллээ. Гэтэл тэр айлын нүу тийм бай, тийм бай. Ягаан нөгөө шонгийн мод олгон дээр цэц зургийг нөлхөөтэй байдаг хүү мөн шивдэ гэж баяш. Ахгүй бантат гараад явсны ард л ганц нэгэрэ бөг бөг хэтлээ нэ гэдээс санагтна. Анхаар өндөр хүчтэл гисэн өндөр хүчтэл гисэн самбар дээр гарвал самбар дээр гавал байдаггүй юу? Зэрэг хийсэн. Яа уу үрив? Ёо, өө тэгин чирэгтэй болоо гэж бодлоо шүү. Би сонгол юу дандороод байгаа бохтой. За, за хоёр дахын. Дараа нь бас өнөөх өвөөгийн сууцхан цай ууцгаж байлаа. Эмгэрийн талх цсээд л өөртөө талхаа барьчихдаг байсан цаг. Зочдын өмнө тавилаа өвгөн их нэртэ ханда хэлж жан шүү. Чиний зүссэн талхны цаанаас чи бүр нэвт гэрэлтэг харагдчих байдаг шүү гэж гсэн хоёр нүднийхээ урд хоёр зүсэм талх барад нүдний шил ха шиг олгочихсон эмгэн дөрүгөө харж байт юм да. Цудаахан зүсээчэ гэдэг их нэртэ ингэж хэлж байгаа юм. <laughs> За гурав дах. Би төв орохснаата замын унаанд тагтаад явж байла. Гэтэл жолооч өвгөн гинт хүчтэй тооромсгил тоос манараа лайхтар зогсож Хажууд нь сууж авсан ихнэр яав ви ампитан таарч уу гэж сандрала. Гэтэл яас ингэж жолооч өвгөн гүүж гараад ханаа чи хитэн ардзмаар өмсдөг үлээ гэжнь шүү. 36 гэхдээ зэрэгцэн л биш байвн гэсээр орж иллээ. Тэгснээр уулын зөв хүлний аятайхан гутл юм. Даач 40 40 хэрчмээр байнахоо гэл масат л инэ гэж хөдлөл. Ихнэр нь зүүн хүлгүү юм байж л тэ. Тэгээд баран хүлний гутл хөвдөж байхаар нь тэгид сандарч зогссон байна. Аа хөөхий дэ. Өгөнөр хүн дэх амар хоч нэр хоч үхгийг яа. Нэг ахыг ходаг гэдээ дуудаад ухаарна. Гайхаад хартал. Жичгэ нүдтэй малгар шарах байла. Бас нэг ахыг нүдэн нуур гэдээ дуудаад ухаарна. Хартал. Үнхээр живээд өчмөр том нүдтэй. Энд бүх зөндөө зөндөө. Таш би ч ихээр урталаад ахшгүй нь. Баярлалаа. Нүдэн нуур. Манай ахдын нүдэн нуур мига юм уу? одо нүдэн дэвж өгөх юм бай даа. За Улаанбаатар удаа 11 цаг 41 минутад басны нэвтрүүлгийн хамтраалагчаар үрийн чанараас ургацын чанар премьер агро хамтраалаж байна. За ногоон тижил гис нэрэлдэг ийм обьясны үрийг хавар тариалаад тэгээд ингээд ургаж гүцэхдээ ногоон байх үед нь хурааж авдаг ийм юм байлээ. Тэгэд байгалийн хатлангаас одоо чинь зүгээр энгийн ургасаа байгальд ургасаа өвснөөс хоёроос гурав дахин илүү шимт чанартай байдаг гэж энэ ногоон тижил. Аа. Тий. За тийм ногоон тижилийг хамгийн сайн өрнө угасаа рускиовёс ингэний. За За тий урийн чанараас урагцын чанар угасаа шууд хамаарталтай шүү дээ яач ч жоотсон тий. Тэгэхээр овиосны үр болгон бас сайн ургахны гэсэн үг байдгүй юм байна л да. Тэгэхээр ялангуяа үрийг гаднаас нь хараад мэдгүй учраас баталгаатай гадраас авах нь мэдээж чухал тийм ээ. За тэгээд баталгаат үр одоо танд яасан бохон ариун ургац зөвхөн энэ. Тэгэхээр баталгаат үр гэдэг нь Арсаал биний бас болон Монгол улсын лабораторийн шинжилгээний дүгнэлтээр баталгаацсан гарал үүсэл нь тодорхой нэр хаяг нь холбогдох мэдээлэл ингэж савлган дээр ингэж тодорхой бичсэн байдаг юм баталгаат үрийг авч оо одоо мэдээч нөгөө нэг сайн одоо тасааж ургана гэхсэн үг байна шүү дээ тийм одоо чин энэ баталгаат үрийг аваад та тарих юм бол соёлолт нь бүр 95-аас 99% байдаг гэж байна маш сайн соёулж ургадаг тэгээд цэвэрхэн хогийн ургамал хойлц байдгүй за навч нь их өргөн багсааж ургадаг учраас одоо идвэчтэй гэсэн үг тийм тэгээд халс нэмгэн идээ томтой байдаг гэж чинь шүү дээ За. За тийм та биер оччих авья гэвэл инхч удилааны төвийн зүүн талд байрлалтай Premier Agro-ны рейн дилгүүрнээ. За нарантуул худалдааны төвийн грэд борлуулагч нар, за инхч удилааны төвийн грэд борлуулагч нар хөдөр нотгийн грэд борлуулагч нартайсаа авах боломжтой. 9124 1525, за 9121 1525 гэсэн уцуудаар холбогдоод илүү дэлгэрэнгүй мэдээлэл аавраа. За ингээд нүтрүүлийн хамтраа ажиллагчаар үрийн чанараас ургацтай чанар Premier Agro хамтраа ажиллаж байна баярлаа. Зия. За миний хувьд аа за Я, нэр нь нуцлсан сонсогч байна. Тана радиогийн хамт олонд энэ өдрийн мэнд төргийа. Нэр нуцлаа дүүрээ. Танд их хамт ажилдаг хүмүүс мэн танаа пэйжэ гихэнхэн дагаж сонстгийм байна. Гэр бүлэрээ бид тана радиог сонстдог болоод баггүй хугацаа өнгөрч байна. Үнэхээр сонирхолтой, үнэхээр гоё, үнэхээр хөчөлтөө байж чаддаг шүү. Энэ бүхний ихлэлд баярлаа гэж хэлмээр байна бусдын хүлцэлдүүхүүдийг сонсох бүртээ зөндөө хийнэдаг. Харин энэ хөдөө зэрлэн би өөрт болон өрөөлцөж тохиолдсон хүлцэлдүүхүүдтэй хуваалцахар шийдлээ. Та нараадыг сонстдог хүмүүс инээд бэлгэлэж чадан гэдэгт итгэлтэй байна. Би төрийн тусгаалбанд ажилддаг юм л да. Бид баян гард инээлддэг байгуулгын хаалт хаагчад тохиолдсон хүлцэлдүүхүүдээс хуваалцахна гинэ. За. Хүлцэлдүүх нэг Манай ангинд дараг доктор сурж байсан юм л та. Ажлаасаа чөлөөлөгдөөд 2 сар хичээлдээ явдаг хооронд нь байгуулгын бодмал руу манай чон ороод хэдэн өгөр хазарч ярьсныг дараг ирээд хуралтахад би мэдв. Дараг хурал дээр тэр талар ярахад ямар тач мал харюуцж ажилтдаг хүмүүс маань ханган амтны дайралтыг зогсооч чадсан баг. Мэдээж малын эмч дуудаад газар урсан чон байсан байх гэт бариулсан бод малуудыг устгалд оруулж булсан баг. Харин мана мал харюуцаж ажилдаг ажилтан мал руу чон ороод тэр чоныг алсан тухайгаа хэлж ярьж л дээ. Манай ажилчид монголчуудын ам дамжин ярьж ирсэн яриг сонсноор ати санад төрж чоны мах хэд вэл уушгинтсан. Амьсгалын замын өвчнөд туссан ч хөнгөн тусдаг гэсэн кицгийгэд хуушураа хийж нэг хоёр шхийг эцгийгэж ярьцгаагаад эцсэн баган. За. Дараач жийлэн тусаад эрт даарсан. Махаар нь хоол ицсэн талар олж мэдээд хурал дээр загинжина байхгүй орөнд мэдээж олон болохгүй зүйл хийсгээд хурал дээр зэвлүүлж пан хурццгээсэн бэд хурал чирүүхэн бид доош хаардгасан бөөнг гимшил ямар исэн тодорхой дараг загнаж байснаа та нар намайг хоёрхан сар сургуульд яваад ирэх хооронд яава галзууч юун бодмалроо орсон гэж булж усгалт оруулсан хернээ нөхөө галзууч янийха бахнаас хурцтэй дэдэд оо унээро галцур аза багч араад нь жиг үртэнхүү галцур цаасуулаа тэрний маха эцэнгүүд нь баскетлө өчнөөрөө болчихжээ тийш тийш ко пис лий дэжгсэн мана нэгжи ихч үртэл босж идэг шүү яасга та нар галцогийн вакцин очиж ийлэг вакцин хэлгсэн бичгээ авчраа гэл эцэн бүх хүмүүс загнуулал хөөгдөж явж хийлгэцгэсэн байдгийг битний урлын дараах арай та яаж яваад ичтимээ гэсэн манай нэгжээгч өдрийнх нь бүгдэл баг эдэж яхад чи хааг орн үлдчихтээ ингээл бөө инээдэм би нэрээ мдээгүй дуулаагүй даа үлдсэн мэдсэн бол найдвартай нэг хоёр ошоор госгол эсвэл Хац ус хац ус мал устгачаад хац чорыг гэрхдэхгүй. Дараах ёстой. Яаж илгээрээ тэгэж он хилдэг вэ наа? Ан амтан аратан жигүртэнгөө галзуурсан гэж яг он хилж байгаа юм шүү. Нээрээ л галзуурсан байгаа өстэйгээд одоо хүч ярь тас тас сүгрэлдэж инелти нөгөө хөшин шог дээ. За доохтаануудны эндл тат болгоо. Доохтаануудны эндл дээр зогсож. Бүгд эндл дээр авсаа. Бүгд зэрэг аммаг устгойж харж ичсэн залуу. Аа би хий. За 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 би ишээ зогсож. Тэр шиэмэс. Цаа хөвчлөлтөө хоёр. Манай нэг ажилтэн юм ихтэй хөвчлөлтөө үнэлтээ. Байгууллагад хөвчлөлтөө нэргэн ч хүмүүс байдаг тедний нэг. Олон жилийн өмнө ярьсан түггийг нь одоо ярьж инелтгэ. Тэр нэг өдөр ярьж байна цахилгаан олбоо гэрээгээр шинчил сунгуул гисний дагуу гэрээгээр шинжилгэээр очив. хэнийх гэдэг айл байв гэхээр нөхрийнхөө нэриг хэлж амбул хийдэг гэхээр дөрөв гэтэл гэрээжсэн ажилтан хайгийг насуугаад манай гэрэн дээр энэ хайган дээр амьдрдаг хүн амбул ганцаараа гэсэн байд. та гэрээ их боломжгүй л гэж л дэгтэл манай ажилтан өсөхөд хүмин дахиад таарда ганцаараа явах ёсгүй дэ манай амбул дөрвөлээ гэхээр ийм тийм энэ хаяг дээр л гээд гэдэг гэдэг амьдардаг байс тээ хаяг нь ч зүү хилж байна гэнтэй шүү за мөн мөнгөл гарсан багам гэрлүүг ярих замдаа амар уурн хүрээл хаалгаараа хөөгш гээд нөхрөө аг нэрээр нь дуудаж ораад чи яхаараа захилгаа олбон дээр хам бүл ганцаараа гэж гэрэээд гингээл ирэхэл арай хам бүл энэ тоолооч гисэн чи ганцаараа гэж явдгийм шүстэй гээл ихнэр байшаа хашааныхаа гэрчлэгэ гаргалж ирээл хартал гэрчлэгэний дээр нь нээрээ нөхөр нь ганцаараа байдаг юм байна гэж шүү тэгсэн нөхрлөөгөө өө За за би байдгүй юм уу те би би шүмаг гэд 2 хүүхдөөр оролдгоо юм уу те пла пла гэж алд гин бэ хөөш новшо бала хаадар хурдал яг одоо харж агаад хүн дээр тэр нэг тэр гэд миний нэрийг мичээд ээ тоораараа те хуушка ч морсон гэж яриад игэтэл илэх хөшөөчөөг түр үсгүй халан хүчлээд өгөх ёс энэ дэ дараа дагээ биш нэ түр баяртай гэ Энэ юу тийм бичтээ багт. Төв сүү их тоо дургуур гэдэг юм бол тана байрны гэрчлэгнээр чим балаар нэрэж дээ олж шээ. Йой. Намайг би чимээр фартдаг. Чиний нэрээ бүр амар гомдох юм байна тий. Хоёр өгтөйд гарч өгөөд зүгтөө удаан хүнджээс чинь. Яагаад хүнс гэдэг нэрч өгдөг юм бэ? За энэ үрэд 2024 оны 5 дугаар сарын 27 оны дава гараг нь Үдээн ачэр нэвтрүүлэг радио 3 дугаар студиэс үргэлжлэлэ мишэйг сүрээтэгээр шууд үрэд өндөрлөж байна. Нэвтрүүлэг Андра Алагчаар үрийн чанараа сургацсан чанар Пермерагро заамун чанартай амрын мордтой дэн самтраа ажиллаа баярлаа. Баярлалаа мөгэ. За баярлаа.